Сайн уу, би Ямнам их сургуулийн бизнесийн удирдлагын оюутан Амаржаргалын Ундрахайн. Та бүхэн одоогоор Ямнам их сургуулийн хавар, зун, намар, өвлийн үзэмжийг харж байна. Ямнам их сургууль нь Солонгосын хамгийн том кампус сургууль бөгөөд 1947 онд байгуулагдаж 73 дахь жилийнхаа түүхийг бичиж байгаа сургууль юм. Ямнам их сургууль нь 23 мянган гадаад Солонгос оюутантай, 1500-ад гадаад оюутан хичээллэдэг том сургууль байгаа. Ямнам их сургуульд хөгжилтэйгээр солонгос хэлийг сурч, олон төрлийн соёлыг хуваалцаж, олон орны найзуудтай болох боломжтой байгаа. Корона вирус санаа зоволтгүйгээр Солонгос нь аюулгүй байгаа болохоор Ямнам их сургуульд уулзацгаая.